Бүгдний өдрийн мэнд. Энэ удаагийнхаа бичлэгээр чөтгөрийн ангууч анимегийн шинэхэн бүлэг болох 5 дахь бүлэгт юу болж байгаа талаар товчхон ярьж өгье. Чөтгөрийн ангууч аним нь адал явдалт, харанхуйн уран зөгнөл, зодооны урлаг гих төрөл жанрт багтдаг аним юм аа. Кояхура Готоуге гих зохиолчтой өмнө дурдсан ч гэсэн дахиад хэлчих. Манганых нь хувьд бол 2016 оноос эхлээд 2020 онд дууссан юм байна. Манай зохиолч маань Википедиг хэлж байгаагаар нэг 6 уран бүтээлтэй байна. За ингээд нуршаад яах вэ? Demon Slayer, Hashira бэлтгэлийн арк буюу 5 дахь бүлгийн эхний 3 ангийнхаа товчлол руу орцгоё. Та нарын надаас мөн ч их олон асуудаг асуултын хариултыг инхүү Univision маань шийдэж өгсөн байх шүү. Юу вэ гэхээр чөтгөрийн ангууч анимийн шинэхэн бүлэг болох Hashira бэлтгэлийн арк маань Univision болон Look TV-гийн аниме багцаар Монголд оруулалт мөн Монгол орчуулгатайгаар нэгд өдөр болон гарч байгаа юм байна. Яагаад нэгтгэв гэж үү? Ер нь Японд ч гэлтгүй дэлхийд цацагддаг өдөр нь бүтэн сайн. Харин Монголд аль бие усны эрэхтэй дуу оруулалттайгаар нэгтгэхэд Univision аниме багц орж байгаа юм шүү. Гоё юу? За ингээд өмнөх бүлэгт болсон үйл явдлаас болж чөтгөрүүд болон чөтгөрийн ангуучдын нийгэмлэг хоёулаа хоёр талд сонор сэрэмж болон хамгаалалтаа өндөрсөн байхын үед Могон Hashira Obonai болон Салхины Hashira Sanami нар хідэн дагуулдтайгаа саяхан алга болсон нэг эмэгтэйг хайх агуултаа явж байгаад түүнийг олон инхүү араас нь явж байгааг хэлнэ. Эртний гэмээр том байшинд орж ирэхэд чөтгөрүүдийн отолтонд орж ирснээ мэднэ. Орж ирүүгүй юу шууд л дайралт эхлэн манай хоёр маань Hashira гэжтэй ийм л юм байдгийг сталааж гарнаа. Энэ оёч бас хөөхөн. Бит хоёроос байгаа шүү гэдэг юм шиг л. Тэгсэн хоёр Hashira маань яах вэ? Нарны эрт тариу гэд тариулцдаг. Өмнө хизээч чөтгөрүүд ийм олноороо нийлж байгаагүй юмсан гээл дээш өсөртөл бүр олон чөтгөрүүд хүлээж идэв. Манай хоёрч нийлээд бүгдийн уулан тасар татнаа. Булгаалагдсан хүнийг авран чөтгөрийн араас хөтөл Акимегийн хязгааргүй цайз руу чөтгөр ороод алтчдаг. Манай хоёр юу болчихв? Яач юу гээл би бинээс асуудал. Би яаж мэдтiin цус гэж гэд хэсэг өршлөгдөнө. За одоо энэ дээр тайлбар хэлэхэд Муза Незуког наранд гарсныг мэдснээс хойш өөрийнхөө бүх чөтгөрүүдийг хязгааргүй цайз руу дутан нэгээр нь туршилт хийж байгаа. Мөн чөтгөрүүдийг дахиж дэмий тэнүүлэх шалтгаангүй болсон гэж үзсэн юм байна. Энэ дээр нэмээд хэлэхэд манай энэ хоёр Hashira маань хүчээрээ 2 Салхины Hashira, 3-т Могон Hashira орд юм байна. Могон Hashira бол хамгийн хурдан чадварлаг сэлмийн урлагтай гэж бичигдсэн байт юм биш. За ингээд хэсэгч өөрчлөгдөд манай зоос шидэж шийдвэрээ гаргадаг байсан Каноо маань эрвэхийн цамхтаа иргэн ирэхэд Шавжны Hashira Shinobu түнд өмнөх сизон дээр юу гарсныг товчхон тайлбарлаж өг. Одоо Незуко наранд гарсан анхны чөтгөр болсон учраас түүний араас музаан чөтгөрүүдэд явуулах болно. Боломжтой байгаарэ. Мөн Hashira нарыг хуралд уц учраас би явлаа гэж хэлдэг. Найдаж байгаа шүү гэж энэ бүлэг маань эхэлж байгаа юм да. Танжиро маань эрвэхийн цамхагт имжлэгдэж байгаагаар дараагийн хэсэг эхэлж түүнд Какушу нарын нэг чөтгөрүүд дарахтын байршлыг мэдсэн учраас тэд бүгд нэг өдрийн дотор нүүсэн. Мөн чөтгөрийн ангуучны нийгэмлэгээс ийм зүйл болохгүй гэсэн хитэн хараа байсан учраас нөхцөл байдалд бэлдэж тавьсан нуус тасан руу бүгдийг нүүдлгсэн гэж хэлдэг. Тэгээ плюс Какушу гэдэг нь чөтгөрийн ангууч болох эцсийн шалгалтаа унсан гэсэн ч чөтгөрийн нийгэмлэгт ингээд ч болов тус хүргье гэсэн хүмүүсийн нэгдэл юм байна. Ийхүү мэдээлэл солилцож байхдаа Танжиро түнд өөрийнхөө нууцыг дэлгэнгээ халтнаа. Бас л амсгалтай байгаа шүү те. Ийхүү Hashira нар уулзлаа. Манай хоёр маань жаахан завгүй байсан учраас хамгийн сүлд нь ирээд тэдний хурал эхэлнэ. Харамсалтай нь Kagaya Ubuyashikiгийн биеийн байдлаас болоод Amane Ubuyashiki энэ хурлыг авч явна. Хурал эхлэмэх цайр болон манангийн Hashirагаас асуулт орж ирнэ. Тэднийг тулдах үед биен дээр нь нэгэн тэмдэг гарч ирж чадсан байдаг. Тэгэд энэ тэмдэг нь түүхэнд музааныг хамгийн анх буулгаж авах шахсан ангуучид бүгд ийм тэмдэгтэй байсан гэж өгүүлэгддэг. Мөн одоо хүртэл нууц байсан шалтгаан нь тэд тэмдгийг яаж эзэмших нь ерөөсөө тодорхойгүй байдаг. Харин тэмдэгт хүн гарч ирсэн тохиолдолд эргэн тойрныхан ч мөн адил тэмдэгтэй болсон хэмээн ихний амьсгалыг эзэмшигч чөтгөрийн ангуучны тэмдэглэлт гарсан юм байна. Харин энэ тэмдэгтэй хүн тэдний дунд байгаа нь Hashira биш. Харин гагцгүй манай Танжиро юм аа. Тэгээ Танжирогоос улан очиж асуусан юм байна л да. Тэгсэн Танжиро өдөөс нь Стапау гээл шүү гээл ингээл тэгэл гэсэн байдлаар юус нэг юм тодорхой тайлбаргүй
ойлгомжгүйгээр тайлбарсан юм байна. Одоо хайр болон манангийн хашираа нар тэмдэгтэй болж чадсан учраас яаж гэдгийг нь ийхүү заанаа. Хайрын хашираа маань нэг сайн илэрхийлж чаддаг юм аа. Яг л Танжиро шиг. Харин манангийн хашираа тэдэнд тулаан дунд энгийн бус зүйл мэдэрсэн. Өмнөх тулаанаар буюу дээд сартаа тулдах үед миний бие хордож хурдан хөдөлж чадаагүй. Тэр үед тосгоны нэг жаахан хүүхэд алуулах гэж байх яг тэр үед хуучин дурсамж гинт санаанд орж ирэн үнэхээр их уур хилэн мэдрэгдэж өөрийнхөө сэтгэл хөдлөлөө алдсан байсан. Тэр үед миний зүрхний цохилт минутанд 200 удаа цохилж байсан. Бас миний бие ч халуун шатаж байсан. Тодорхой хэлбэл 102 градусын халуунтай байсан. Энэ үед энгийн хүн бол өөх магадaltaй. Гэвч үнэхээр энэ тэмдгийг эзэмшиж чадах нь л магадгүй тэсч чадах хаа гэж тайлбарладаг. Хамгийн гол юм нь аним дээр тайлбарладаг юм аа. Яг тайлбарлах гэсэн чинь хэсэг солигдчихтэй. Тэг юуны тул би та нарт ярьж байгаа хэлээ те. За тэгээ тэр нууц бол 25 нас хүрэхээс өмнө энэхүү тэмдгийг эзэмшвэл 25 наснда нас ордог. Харин 25 наснаас дээш настай хүн буюу 25 наснаас дээш настай хүн энэхүү тэмдгийг эзэмшвэл сөрөг нөлөөгүй гэдэг юм аа. Үүний нэг том жишээ бол энэ байна. Кокушупо гэх анхны амьсгалын тэг эзэмшигчийн ихэр ах нь бүлгөө. Тэрээр ийм тэмдгээ 25 наснаас өмнө эзэмшиж үхийн мөхөл дээр чөтгөр болсон гэдгийг. Тэгэн дээр айгүй их юм ярмаар л дааж буцаад анимда орцгоё доо. Хэсэг өөрчлөгдөн Зенитсу маань даалгавраасаа эртэл Незуког наранд гарсан байгаагаараа шоконд орноо. Одоо л өстө өөртөө гэрлүүлээ. Би л хамгийн удаан хажууд чинь байсан юм чин. Гэтэл өөдөөс Незуко тавтай морил Иносуке гэж авд юм да. Энэ бол Иносукегийн ажил бүлгөө. Яг энэ үед Хагенецуко дарах маань Танжирогийн сэлмиг төнд өгдөгөө. Биеийн байдал айгүй муу байдэ. Энэ нь Танжиро сэлмиг болоогүй байхад нь ашигласан учраас дахиад бүр ихнээс нь эхэлсэн гэж уурлнаа. Энэ үүнээс болоод би энэ уугаа. Тэгсэн гинэт Иносуке цонхоор өсөж орж ирээд хашираа нар өөрсдийнхөө бэлтгэлийг 3 өдрийн дотор эхлэхээ зарласныг нэг сонио ойлгомжгүй байдлаар тэдэнд хэлэн хөөрөн баярлана. Одоогийн байгаа болон хуучин хашираа нар бүгд нэгдэн энэхүү бэлтгэлд багшаар оролцох юмсан жээ. Бүхэлчдгэрийн ангуучид бүх хашираагийн дор ээлжлэн бэлтгэл хийнэ. Энэхүү бэлтгэлийн талаар Зенитсу Танжироч бас ярилцаад амжина. Ийхүү хашираа нарын бэлтгэл эхлэн тэд Тенген хашираагийн бэлтгэлээс эхлээд хурдан хөдөлгөөний бэлтгэлийг манангийн хашираагийн дор, буян алархавын бэлтгэлийг хайрын хашираагийн дор, могон хашираагийн дор сэлмийн урлагийн бэлтгэл, харин дараа нь хязгааргүй цавчлалтын техникийг салхины хашираагийн дор, хамгийн сүүлд нь химижима буюу чулуун хашираагийн дор булчин хөгжүүлэлтийн бэлтгэл гих ийм дараалалаар орохыг хэлдэгэ. Ийхүү аалгад дайныг бэлтгэл эхэлж байна. Харин Кагая эзэн Танжирод тусгай нэгэн даалгавар өгнө. Усны хашираатай ойртон түүнийг хашираа болгох сэтгэл зүйн бэлтгэлийг нь хийх юм уу та. Кагая эзэн мөн энэ үед өөрийнхөө хэрээг Тамаяг олж Убуяшики цайзад өрн хамтдаа Незукогийн мэдлэгээ нэгтгэж музааныг устгах санал тавихад дуртай явж шүрдгөө. Танжироч захиасын дагуу аяагаас жижигхэн зөвлөгөө авсны дараа замдаа гарнаа. Танжиро Гию үгстэй залхатлан дагнаа. Зөвшөөрлгүйгээр эзэмшилт нь орж ирээд юм ярихт нь Гию Танжирог усны техникээр орхиод явсанд нь уурлан мөн усны хашираа байхгүй байгаа болохоор хурдан хүн олох хэрэгтэй гэж хэлээд яваад өгдөг. Ингээл манай Танжиро Кагая эзний захиасыг дагаад шүнийг үүдэнд нь гүрлэхээс эхлээд өдөр болгон түнтэй ойртох хичээдэг. Бэлтгэл хийя бүгд хүлээж ийн гих мэтэр хитэн өдөр өнгөрнө. Магадгүй ёстой л залхасны эцэст түнд өөрийнхөө сэтгэлийг шаргалдаг. Усны хашираа бол Гию биш Сабито гих түүний найз болох ёстой байсан юм а гэж л. Үнэхээр чадварлаг байсныг нь ярин сүүлийн шалгалтандаа Гиюг Сабито аварж байсныг хүртэл хэлнэ. Гэвч хин нэгний тусламжгүй хоолоогоор тэр зүг рүү яваад буцаж ирээгүй мэддэг. Бусдыг аварч чадахгүй, бусдаар авралдаг хүмүүсний хаширааг их цолд тохирохгүй, хүн өөрийгөө чөтгөрийн нийгэмлэгч багтах эрхгүй юм гэдгээлэн түүнийг цагаа дэмий өрч байна гэж хэлээд цаашаа бас л яваад өгдгөө. Яг энэ мэдрэмжийг Танжиро Ренгокугийн хүлтэй адилтхан дурсан Иносукигийн хүчтэй нэгэн чамд итгэсэн байхад тэр хэмжээл яаж байхаа бод гэсэн үгийг Гиюд яаж хуургаж хэлэхээ бодон Гиюгээс Сабитогийн танд үлдээсэн зүйлийг та хэн нэгэнд өвлүүлэхгүй гэж үү гэж асуув. Хэсэг өөрчлөгдөн
Би л өгөхөд болох байсан юм гэж дахиж битгийл. Хэрвээ тэгвэл би чиний найз байха болно. Игччин хүртэл чамайг өөрийнхөө амийг зөлж амьдруулж байхад түүний чамд үлдээсэн ирээдүг бусдад түгээ гийв. Гих үгийг ойлгож сүнсэнд алгадуулан бүгдийг ойлгоно. Марцсан тэр бүх мэдрэмжээ тэр бүх гуниг зовлонгоо санав. Хүүхэн шиг байсанд уучлал хүсэн. Хамт яагаад ч юм гомь уралдаж төрөлцдөө. Энэ үед шавжны ашираа өөрийнхөө сүүлийн даалгавартаа өөрийгөө бэлтнэ. Энийг манай Накама нар маань жоохон сүүлдэл ойлгох уу. Ингээд хэсэг солигдог манай үзүй буюу формер ашираагийн бэлтгэлийн хэсэг гарнаа. Хэвээ бүгд л тамира тасартал бэлтгэлээ хийж байгаа юм да. Танжирогийн даалгавар амжилттай басан учраас бэлтгэлээ эхлэхээр үзүй дээр ирнэ. Танжиро бэлтгэлээ эхэллээ. Бусдаасаа хэвээ хавь илүү байгаа нь ихт байгаа. Бүр кайф аваад идэв да. Ингээд шүн болж нэгэн хоёр иргүүл Энцуког чөтгөрүүд хайж байгаа талаар ярилцаад явж байтал чөтгөрүүд тэнд ирсэн болох нь тодорхой болно. Тэр дундаа дээд сарны 4 дахь сар. За ингээд юу ч боллгүйгээр өглөө болно. Өглөө болоход нөгөө л Танжиро урдаа бусдыгаа манлайсаар л байна. Амарх үедээж бэлтгэлээ эсэр л байгаа юм чинь. Өдрийн хоолой тухлан зооглон уул тойрж ирсэн хүнд л орой хоол өгнө гэж хэлэн тэднийг уулны гүйлтэнд явуулна. Энэ үед Хизикийн өнгөрснийхэн дурсамжийг санан Танжиро Гиюг ялан түүнийг Аширагийн бэлтгэлийн нэг хэсэг болох сүүлийн саналаа тавьж байгаасаа гарна. Гидсэн дэлбэрхийн даваан дээр Гию албаар хожигдсон юм шиг байлаа л дээ. Энэ нэгснийх гардгүй маа. Ашира нар мааж өөртөөхөө тэмдгийг гаргах гэж хичээгээд болохгүй талаараа ярилцсан. Мөн тэд тэр чөтгөрийг барьж авах гэж хичээсэн ч алга болцсон. Мөн тэр олон байшингууд дотор бидний мэдхгүй хүчнээ олон чөтгөрүүд байгаа бол хэмээн ярилцсан. Тун удахгүй маш том зүйл болох нэ. Энэ болох зүйл чөтгөрийн ангуучдын нийгэмлэгт маш сөргөөр нөлөөлж болно гэж могон Ашира хэлнэ. Яг ингэж ярьсны дараа салхины Ашира түүнд нэгээр хоорондоо нэг эсрэг нэг үзье гэх саналыг тавина. Могон Ашираач би яг л тэгж хэлэх гэжээлаа гэд саналыг хүлээж авдаг. Буцаад бэлтгэл дээр Танжиро 3 их нартай сайхан цайд дундаа тавьсан entertainment дөрөвт юу болсон үйл явдлынхаа талаар ярьж гарна уу. Нарс жаргалаа өнөөдрийн онцгой зүйл бол 20 цагаар уулан дахь чөтгөрүүттэй байлдах бэлтгэл байлаа. Үзүй чөтгөр болоод тэдний эсрэг дайрах бол тэд биеэ хамгаалах ёстой. Үзүүч нэг нэгээр нь зөвлөгөө болгож авч байна. Юу ч харагдахгүй харах үед шиноби болох үзүй даваа талаа ашиглан хин нокаут хийчихнэ. Одоо харин Танжиро болон үлдсэн хитгэн хүний ялж боллоо. Үзүүч Танжирог үнэхээр сайжирсныг анзааран нэг нэгээр нь буулгаж авсаарлаа. Бусд нь сэтгэл нь хөдлөн дайрч эхэлнэ. Гэвч эцэст нь бүгд ялагдчихнөө хөрхий. Бас тэгээ зогсохгүй тэдний зүрхэнд бид дээж төрөлтөө угаасаа тулаад дийлэхгүй байна уу? Гэхдээ та хоёр шиг хүчтэй хүмүүс байхад ядаж арт чинь та нарт тусалмаар байна гэж хэлэн илүү ихээр бэлтгэлтэй шалгамгаа орноо. Ингээд үзүүгийн бэлтгэлийг Танжиро давснаар дараагийнхаа бэлтгэл рүү явна. Энэ үрээд эхний 3 анги маань дууснаа. Дараагийн бэлтгэл бол Манангийн Ашира Токитогийн бэлтгэл. Ирэх нэгтгэд энэ вишний аним багцаас Монгол дуу оруулалтаар хүлээж авч үзээрэй. Акаманара. Peace.